Заатарч. За би нэг санд хэлээд нэг хоёр зүйл асууя гэж бодсон юм аа. Нэг гол анхаарах хэвээр юм бол энэ өдрийн орлогоор амьдрдаг байсан иргэдийн асуудлыг анхаарахгүй болохгүй нэ. Бид нар маань нэгэн одоо туйлдсан сүйдээ бол одоо маш хүндрэлтэй нөхцөл байдал бол орж болшихгүй учраас энэ чинь хэдэн 10 мянган хүний асуудал яригдж байгаа. Эд нар маань өвчлөх юм бол бүр хүнд нөхцөл байдал үүснэ. Тэгэхээр энэ дээр бол засгийн газар онцгой хармаар байна. А ялангуяа одоо энэ орлого бий болох бизнес үйлсээ дэмждэг чиглэлд анхаарахаас биш одоо сангийн сайд маань бизнес явахгүй шүү гэдэг ингээд суулжиж болохгүй. Харин одоо бизнесийг яаж дэлгэрүүлэх вэ? Орлого яаж бий болох вэ? Ард иргэдэд яаж орлоготой байх вэ гэдэгт анхаарах бол болохгүй шүү гэдэг хэлье. За асуулт нэг ийм асуулт байгаа юм аа. Энэ инх наран одоо сувлэл гэдгээс алдсан гэдэг тэр бол одоо байрал гаргасан байх гэж. Тэнд дэглэм сахиулагч нь бол одоо төрийн үүргээ. Тэгэхээр яг энэ дээр ямар хариуцлага тооцсон юм бэ гэж. Тэрнээс шээс айдсаар одоо хариуцлахгүй байдлыг бол ингээд дарж хаахалж өнгөрөөж болохгүй. Тэгэхээр хин гэдэг ямар хүн хариуцлага алдаад ямар хариуцлага тооцогдов гэж. За хоёрт энэ хөдөө орон нутагт энэ Улаанбаатар дээрээд энэ гац зэрэг гэдэг нь самранд явсан л гэн хөдөө нөөс имчилгээнд дээрээд одоо ингэж явж чадахгүй бол таньдаг айл орон байхгүй одоо яах вэ гэшүүнийгээд ийм зүйл бол гэшүүдэр бол их хандж байна. Тэр энэ асуудал маш хүнд байгаа учраас энэ хөдөө рүү буцаах чиглэл дээр бас нэг дэглэмээ тэр олон төрлийн гишүүн хэлээд байгаа шиг бас нэг шинжлэх ухааны үндэслэлтэй болох чиглэлд анхаарахгүй бол энэ бас орнуудын төрчлөгийн асуудал. Нэг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын даргын нэр барьж суугаад байж болохгүй шүү. Энэ шинжлэх ухааны үндэстэй хандаж энэ асуудал яах бол зүгээр нэг тэгэл одоо хитрхи хатурхсан байдал гаргаад энэ бизнесээ зогсоогоод энэ амьдралыг тасалдуулчих болохгүй шүү гэдгийг одоо би дахин дахин хэлье гэж бодож байна. Энэ их хурл үйл ажиллагаагаа тасралтгүй болох. Доосон гүшүү нэмэлт 1 минут. Байна. Энэ хуучин хорлдооны танхимуудад туралдаж болоод байдаг гэсэн чи одоо яагаад болох байлцсан юм бэ? Энэ их хурл нэг амьд хурлмаар биш. Наад чуулганы танхим чи одоо баахан улсууд ороод суудсан байна. Эдгэр халдаадгүй бид нар халдаадаг байж болохгүй шүү дээ. Энэ төрийн үйл ажиллагааг тасалбар явуулахын төлөө энэ улсын онцгой комисс чинь бас ажиллах ёстой. Энэ төр хэвийн үйл ажиллагааг бас явуулах ёстой шүү. Бидний одоо энэ цуслахуудыг ч оруулахгүй болж эхэлж байна. Ингээд эхлэх юм бол энэ төр чи яаж хэвийн үйл ажиллагаа явуулах юм бэ? Би төр гэдгийг чинь их хурл гэж ингэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгм учраас их хурлын дарга нь бас энэ дээр одоо анхаараа. Энэ амьд хурлдаа явуулаа. Одоо чи би дутуу хариуллыгэд одоо үг ахаар бол яаж ах юм? Ингээд алсын зайнаас одоо би биний хараа суугаад ийж болохгүй шүү. Төр бол одоо яг ийм нөхцөлд бол харин одоо онцгой дэглэмээр маш хариуцлагатай ажиллах хэрэгтэй. За най содбатар сайд хариулна. Улсын онцгой комисс дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу 1.5-аас 2 метрийн зайтай тодорхой тоноос дээш хүн цуглахгүй гэсэн юм шаардлагуудыг дагаж мөрдөгсөн. Улсын онцгой комиссийн зөвлөмж бас гадна дэлхийн эрүүл асуултанд хариулъя даваасар гүшүүний. Нэгдүгээрт энэ одоо хоёр одоо голомтлон гарсан энэ хоёр тохиолдол дээр хоёулын дээр нь манай холбогдох байгууллагууд хуулийн дагуу хяналт хийж байна. Улаанбаатар хотын эхэлж гарсан жолооч дэйтэй холбоотой, загийн сарын сувилтай холбоотой асуудлаар хууль зүйн дотоод хэргийн сайдад чиглэл өгөж, энэ одоо үүсэх нөхцөл байдлын талаар хяналтын одоо ажил явуулах чиглэлээр яасан. Надад байгаа мэдээлэлээр цагдаагийн байгууллаг дээр тодорхой хэрэг үүсгэж ингэ шалгагдаж байгаа. Энэ асуудал тодорхой болно. За төмөр зам буюу сэлэнгийн одоо энэ юуны асуудал бол бид нар эдийн засгаа давхар авч явахын тулд эдийн засгийн идэвхжлийг бууруулахгүй байх. Ялангуяа манай одоо үндсэн одоо тэврийн нэг одоо юу бол мэдээж төмөр зам байж байгаа. Төмөр замын вагоны метал гатруудаар гээд 72 цаг энэ вирус байдаг. Өдөр болгон бас тэн чин хоёр хилдэгээр орж ирж байгаа вагон лацаа үдсэн агентууд байдаг. Өдөр болгон тэр одоо хүмүүс халдвар хамгааллын нарийн дэглэмийн доор энэ 10 сарын хугацаанд ажилласан. Энд бол халдвар хамгааллын дэглэм алдагдаж тодорхой одоо тэр магдгүй одоо манай урьдсан үгээр өгж байгаагаар бол гадаргуугаар метал одоо болон тэр
дамжуулсан материал юугаар нь дамжсан ийм байдлаар халдвар тархаж одоо тэнд ажиллаж байсан гол агентын 2-3 хүн дээр бүгд одоо өвчлсөн байж байгаа юм. Орос улбаны улстай харьцаж байсан гол агентууд. Тэгэхээр энд одоо бас халдвар хамгааллын дэглэм алдагдаж эндээс эхэлтэй байна гэж ингэж үзэх үндслэл гарч байгаа. Манай мэрэгжлийн байгууллагууд ингэж байгаа. За, ер нь шинжлэх ухаанч мэрэгжлийн хүмүүсээ хаугаар л ажиллаж байгаа. Ер нь энэ үед бол бид нар аль болох шинжлэх ухаанч мэрэгжлийн мэрэгсэн энэ хүмүүсээ хаугаар яриаг авч энэ дагуу тэр халдвар хамгааллын давхар судлалын вирус судлалын энэ одоо нарийн дэг журмуудыг барьж ингэж ажиллаж байгаа гэдгийг бас онцолж хэлэх. Содоотор сайд нэмж хэрвэл дутуу оруулж байна. Төрийн ордноос эхлүүлээд төрийн бүх байгууллагууд бүх аж ахуй нэгжүүд дээр улс даяар нэг мөрөөр одоо энэ халдвар хамгааллын дэглэм барих журмуудыг нэг мөр гаргаж мөрдүүлж байгаа. Энэ хүрээнд одоо бас эрсдлийг тооцож шинжилгээнд тамаруулах тодорхой юм юунуудыг хийгдэж байгаа. Энэ нь өөрөө бас их хурлаас эхлүүлээд бүгд одоо энэ коронавирус COVID-19 үед ажиллах ийм дэглэм юутай байгаа. Тэрний хүрээнд ажиллаж байгаа. Ер нь энэ вирус бол хэн нэгнийг ялгаж тусдаг вирус биш шүү дээ. Тийм учраас бүгд бид нар бүх хүн одоо маска зүүж, зайгаа барьж энэ халдвар хамгааллын нарийн дэглэмийг орохыг бол эхний нэгэн мөрдөгж байгаа энэ загварчл энэ үгээр явж байгаа гэдэг хэлээ. Тийм учраас бид нар энэ хүрээнд зөвлөмжүүдэг холбогдох байгууллагуудаа өгж ажиллаж байгаа гэдэг бас танд тодруулж хэлье. За, доосрын гүшүүнийг нь тодруулъя. Харин тийм байна уу? Содоотор сайд би тэр чинь л асуугаад байгаа байхгүй юу? Хин ч халдвар тарааж болдошгүй тийм үү? А тэгвэл та нар одоо чуулганы тахин суугаад иж болоод байдаг гүшүүд ягаад болдгоо? Та нар ягаад одоо тэр ордон туралдаж болоод байдаг гишүүд ягаад болдгүй? Энэ төрчин их хурлын байгаа биз дээ. Төрөө ордон сүгэд гаргач болд юм уу? Би тэр зүйл яриад байна шүү дээ. Тийм учраас энийг одоо ажилуулах нөхцөл бүрдүүлэх чинь та нарын үүрэг юм байгаа биз дээ. Төртөөгөө барьцалтаа суугаад иж болохгүй шүү дээ та нар. Төрөө хэвийн ажилуул. Амьд ажилуул. Өөрсдөө хуралдаад байдаг бидний гадаа гаргах гээд гадаа суралдаж гээд байдаг гэж болохгүй. Бид чинь ард түмний төлөө сууж байна. Тэдний төлөө дуурах ёстой. Ковидоос их хурл хоошоо сууж болохгүй. Ийм л юм би хэлье. За, одоо эрхэм гүшүү сандгийн бямцагт